Шинэхэн өглөө GBS телевизтэй өглөөлж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. За, Копио Цай нэвтрүүлгээр сонирхолтой мэдээлэл олон ярилцлагуудыг үзэгч та бүхэнд бэлтгэн өргөдөг байгаа. За, манай өнөөдрийн зочноор Хөвсгөл аймгийн Хөвжм Тетрамин театрын дуучин Аривжах, за Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин дуучин Сүрэл тоалцж байна. За, та бүхэнд өглөөний мэнд төргий. Өглөөний мэнд төргий. За, тухайгүй бас тоглолтоо их чам сонсон. За, тоглолтынхаа талаар бас мэдээлэл үзэгчтэй үргээд энэ өглөө гэхлээ. Баярлалаа. За, би Хөвсгөл аймгийн Хөвжм Тетрамин театрын дуучин Аривжах, Жамсранд орж Аривжах гэдэг хүн юм аа. Тэгээд Монгол бүхэн өргөнөө 2014 оны 11 сарын 15-нд 19 цагаас өөрийн анхны бие даасан уран бүтээл болох Будрмаар Будрмаар салхи гэдэг уран бүтээлийн тоглолтоо өргөн барихад барих гэж байгаа. Тэгээд тоглолтынхоо гол ер нь утга нь бол одоо эхийн сэтгэлийн үнэ оршин гэсэн гол сэдвийн хүрээнд өөрийгөө уран бүтээлүүдийг холбож хийж байгаа. Хөвсгөл аймгийн Хөвжм Тетрамин театрт таны одоо маш олон жил бас тоглолтоо хийж ирсэн гэж сонсч байсан. Маш олон уран бүтээлийг бас энэхүү театраар дамжуулан үзэгчд хүмүүнд бас хүргэж байсан. За, Хөвсгөл аймгийн Хөвжм Тетрамин театртаа холбогдчихсон түүхээс хуваалцал ер нь хэдэн жил яг энэ театртай хамт ажиллаж байна талаараас. За, Хөвсгөл аймгийн Хөвжм Тетрамин театрт би соёлын сургуулийг 2010 онд дүүргээд тэгээд намар нь очиж театртаа орж байсан. Тэгээд театртаа орсноос хойш одоо тасралтгүй 15 дахь жилдээ ажиллаж байгаа. За, уран бүтээлийн хувьд гэх юм бол одоо театр дээр тоглогддож байгаа уран бүтээл бол нь тэгээд бас гадаад дотоодод өөрийн үндэснийхээ соёл урлагийг бас сурталчлан танилцуулах үүрэгт бас оролцоод өөрийнхөө уран бүтээлийг үргэлж явж байгаа. Тэгэлгүй яхав. За, Будрмаар Будрмаар тоглолтын маань ер нь бэлтгэл ажил одоогийн байдлаар хэдэн хувьтай явж байна? За, өөрийнхөө уран бүтээлээс одоо хэд орчим одоо дуу урын сангаас бас энхүү одоо тоглолтондоо зориул бэлдэж байгаа болоо? За, тоглолт маань ерөөхдөө одоо 90% явж байгаа. Тэгээд өөрийнхөө уран бүтээл нэг 13-4 уран бүтээлийг өөрийнхөө Будрмаар Будрмаар гэсэн тоглолтондоо өргөн барина. За, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан сөрөлтийн тухайд одоо энэхүү уран бүтээлийн тоглолтонд одоо ямар үүрэг оролцоогоороос оролцох бол энэ талаар бас үзэгчдэд мэдээлэл хүргэж. Мэдээж за, бүгдд нь үзэгчдэд өглөөний мэдээ хүргэе. Мэдээж Хөвсгөл аймгийн Хөвжм Тетрамин театрын уран бүтээлч хүн Улаанбаатар хотод бие даасан тоглолтоо хийнэ гэдэг бол маш том ажил. Тэ мэ? Хөвсгөл аймаг гэдэг нь ер нь орон нутгийн театрын уран бүтээлч хүн Улаанбаатар хотод тоглолтоо бие даасан тоглолтоо хийнэ гэдэг нь маш том ажил. Тэгээ энд яг хуу оо монголчуудын маань нэг сайхан зам биш үү? Нутгархах тэ? Оо би бол оо яалчуд өвгийнхэн тоглолтонд нэгдүгээр уран бүтээлчийн үүднээс, хоёрдугаарт нутгийн хүний гэдэг үүднээс оо оролцох ёстой үүрэгтэй гэж хэлж болох юм. Тэгээд энэ жил яг хуу за, тоглолтыг төр хоошин тавьад. Ер нь Хөвсгөл аймгийн Хөвжм Тетрамин театр энэ жил уран бүтээлийн одоо ол зомог их олохоор шаргуу зүтгэж байна. Саяхан 19 сарын 29-нд Хөвсгөлийн Ихэ гэдэг одоо Хөвсгөл аймгийн Хөвжм Тетрамин театр дараа даваад нэг одоо ах юм аа санаачилсан. Хөвсгөлөөс төрсөн яруу найрагч, хөвжмийн зохиолч тийм үү? Найруулагч, за ингээд уран бүтээлч, дуучид ингээд Хөвсгөлийн Ихэ гэдэг нэг том тоглолт хийж байл тээ. Одоо тэрэн дээр манай Аривч бас уран бүтээлээ үргэлжлүүлж явчихсан. Тэгэхэд тэнд одоо бүх энэ дууг манай Хөвсгөлийн хүн зохиосон юм. Энэ дууны аялгыг манай Хөвсгөлийн хүн зохиосон байдаг юм уу? Гэхдээ одоо энэ дуу юу бахархмаар олон дуу байдаг юм бэ? Уран бүтээлч хүн одоо судалгаа хийдэг гэрнээ одоо миний олж мтээгүй Монголын бахархалт гайхалтай дуунууд байна. Харгалд явсан ээж би халуун үйлгэн нутгаас төрлөнгөө гайхамшигтай. За, ингэж нэг тоглолттой хийгээд. За, тэрний одоо түүчээ болгоод манай Аривжах энэ сарын 15-нд Монгол бүхий өргөнд уран бүтээлийн тоглолт хийх гэж байна. За, бүхий өргөнд тоглолт хийнэ гэдэг бол одоо бараг байхгүй болсон асуудал шүү дээ. Тэ? Аа, энэ цомын барилдаанууд, аймаг сумын зэргийн зөлтөө одоо бүхчүүдийн барилдаан гэдэг уран бүтээлчд олтхоо байсан. Аривжах маань харин яаж олоод авсан юм бэ? Энэ жил тэмүүл зүйтэр л одоо хамт уусан 10 жилээ хийгээд бүхий өргөд их гэл цаг олдог байхгүй. Аривжах тас олцсон байгаа. Тийм айхтар. Хөвсгөлийнх тийм айхтар байдаг байхгүй.
Тэгээд манай харж ингээд бутрамаар бутрамаар гэдэг. Энэ бол хотхот өнө нэрлэлтэй. Бутрамаар бутрамаар салхи гэдэг. Одоо ч гэсэн манай нутаг жинхэнэ бутарч байгаа да. Тэр ингээд хойгоор л. Тэг ингээд манай харж маань тоглолттой гэж байна. За тэгсэн чинь 11 сарын 16-нд нь Өвсгөл аймгийн хөгжим драмын театрын уран бүтээлч за гадны дотноос урилгаар ирсэн уран бүтээчдийн хэсэг уран сайхны кино. Медалгүй хүргэн гээд бас уран сайхны киногоо одоо энэ Улаанбаатар хотод кино театрууд нээх гэж байна. За тэгтэл 11 сарын 23-нд Өвсгөл аймгийн хөгжим драмын театрын одоо жүжигчин за бас дуулна. Гал сайхан ах маань Хөвсгөлийн галаа гэдэг тоглолт Монголын үлдэрчний хэвлийн соёлын дэвард нээх гэж байна. Ингээд намрын ингээд энэ ачаалтаа саруудад Хөвсгөлийн их аа бодромаар бодромаар сэлэх медалгүй хүргэн Хөвсгөлийн галаа гэдэг ингээд дөрван уран бүтээлийг Хөвсгөлийн уран бүтээлчд ингээд толилуулах гэж үзэгчдэд барих гэж байна тийм. Энэнгээр бас нэгдүгээр дүнгээ тавилна. Хоёрдугаарт одоо нутаг орноо суртчилна гэдэг янз бүрийн асуудал байна. Тэгээд одоо арвчгийнхаа тоглолтод мэдээж одоо би нутгийн уран бүтээлч ах хүний хувьд за тэгээд жүжигчин хүнийхээ хувьд би энэ тоглолтод оролцсон. Тэгээд тэр үдэш одоо тоглолтод бас олон сайх уран бүтээлчд оролцсон. Тэр хүмүүсийн чинь холбож одоо мэдээж тоглолтын найруулга гэж байгаа найруулга утга зүг алдалгүй эмх цэгцтэй ярьж уран бүтээлчдийг гаргаж зарлах юм байдаг да. За хөтлөгчийн одоо ажлыг би бол хийнэ. Тэгээд ер нь Хөвсгөлийнхөө одоо уран бүтээлчдийн тоглолтод бол би аль болох чадхаар ордог. Хөвсгөлийн галаахыгаа тоглолтод орно. За тэр мөн одоо медалгүй хүргэн уран сайхны киноны нээлтийн үйл ажиллагаа хөтлөн гэдэг Хөвсгөлөөс юу ирнэ? Тэр уран бүтээлүүд би бол одоо илгээн гараан дэлгээд одоо илгээн илэг зүрхэн зориулаад ингээ оролцох хэрэгтэй юм байна. Тэгэлгүй ах аа Өвсгөл аймгийн тухайд одоо ирсэн энэ жил бас маш олон уран бүтээл за бас кино гэд маш олон уран бүтээлийг бас үзэгч түмэндээ бас хүргэж байна шүү дээ. Өвсгөл аймаг бол Өвсгөл аймгийн хөгжим драмын театр бол маш олон олон 10 жилийн түүхтэй драмын театр байгаа. За зуны улиралд бас Хөвсгөл аймаг руу бас очих зуулчдын тоо бас нилээдгүй их байдаг. За энэ зуны улиралд бас ихэнх театруудаас амарчдгийг штэ тий. Хөвсгөл аймгийн хөгжим драмын театрын тухайд бас ямар хуваа байдгийн бол за маш олон тоглолтуудыг бас үзэгчдэд хүргэдэг болоо гэж бодчих. Тэгэлгүй яг манай театр чинь нөгөө давуу тал нэг юм бол зуулчд их очдог учраас бас зундаа бол зуулчдтай тоглолт бол тасралтгүй үргэлждэг амралт гэж одоо ер нь уран бүтээлчд бол ховорхон олддог байгаа. Тэгээд далаа руугаа ирэхэд одоо жуулчдынхаа баазууд дээр очиж тоглолтоо тоглодог. Тэгээд гол нь гэх юм бол одоо Хөвсгөлчин нөгөө 6 ясны үлгийн нутаг гэж 6 өгсаатны үлгийн нутаг гэд халах дарахад буриад Урянхаа хотгойд цаатан гэд 6 өгсаатантаа тэгээд эннийхээ одоо дагуу 6 өгсаатныхаа уран бүтээлийг язгуур үндэсний урлагийг сурчлан танилцуулах үйл ажиллагаа бол одоо жуулчны баазуудаар гэлгүй театраар дамжуулаад одоо бүх уран бүтээлчд маань үргэдэг байна. Тийм учраас одоо бусад театраас одоо амар түгэр өөр юм уу гэдэг тийм л байна та. Зум манай театр гэж тэгэл 70 хэрэг дэрэл гэж хэлсэн шүү дээ. Хөгжмөд тоглоод бүжгээ үжиглэл тоогоод болоод тэгэл загас барьж ичжээ тэгэл. 70 дэрэл ер хэдэв ичдэг гэдэг. Гой бас манай жуулчны баазууд бас уран бүтээлчтэйгээ хамтраад ажилладаг нь бас сайхан л да. Тэ? Арил одоо бусад аймгийн орон нутгийн театрууд бол зуны улирал бас хүмүүс гол до амралтаа авчдаг бол манайхан бол амарч чаддаг байхгүй. Тэнд ирж байгаа гадны дотны жуулчд ялангуяа одоо монгол жуулчд маань дотоодын жуулчд их очдог боллоо. Тэ мэ? Тэр хүмүүст ингээд уран бүтээлээ хүргэн эдгэр ч одоо аян замд гараад манайхан чинь машинда дууга тавьсаар гараал тэгээл хатгал орно шүү дээ тий. Хатгалаас цаашаа жанхаагаад аваад ингээд жуулчны баазууд руу очиод манай уран бүтээлчд бас тодорхой өдр цагуудад ингээд уран бүтээлээ хийгээд хэсэг хэсэг групп баргаад болоод хуваагдаад ингээд явж идэг. Тэрийг бас аймаг орон нутгийг дэмжиэд тэр нутагт одоо үйл ажиллагаа явуулж байгаа амралтын баазууд бас дэмжиэд ингээд сурталчилдаг нь бас давуу тал та. Бас баярламаар зүйл шүү тэр бол. Тийм яах вэ? Хамир сайхан Хөвсгөл нутгийн тухайд одоо бас зуны улиралд бас аялал зугаалгаар явхад бас дуу хоортой бас өнгөрүүлнэ гэдэг чинь бас маш их том бахархмаар зүйл байна шүү дээ тийм ээ. За зун өвөл гэж маш олон одоо дөрвөн улирал тамнан бас маш олон уран бүтээлээ хүргэжсэн хүний тухайд яг энэ тоглолтон дээр одоо бас ямархоо уран бүтээлээс төлөөлөх бол за хамгийн одоо онцгойрох одоо дууны өнгө айстаас ч юм уу бас үзэгч хүмүүдэд хүргэв. Тийм би миний төрсэн нутаг Өвөгл гарал нь Завхан аймгийн Баянтис сүм гээд бас хотгоодын
тийм байдаг. Тэгээд би хотгоод дууныхаа нэрээр нэрлээд энэ тоглолтоо хийж байгаа. Тэгээд ерөнхийдөө тоглолтод маань ятгахтаа дуунуудыг гэлэн голчлон дуулж байгаа. Ятгахтаа уран бүтээлүүдийг за хөдөө орон нутгаар явхад одоо тоглолтод одоо ятгахтаа дуунуудаа дуулахад одоо маш их үзэгчдэд одоо хүрх нэрээ илүү таалагддаг юм шиг байна. Тэгээд нэг бас 3 4 5 дахиулаад байдаг болохоор нь ерөнхийдөө голчлон ятгахтаа дуунуудаа барьж энэ тоглолтоо хийж байгаа. Ярьж байгаа өнгө нь бас юм ятгахтаад болохоор байгаа. Айгүй гоё толдгийн. Ятгахтаад болоход үзэгчд ер нь бол нэг 2-3 удаа бол дуулуулна шүү. Үнэхээр гоё. Ингээ яхаа. Таны тухайд одоо Хөвсгөл аймгийн уугуул иргэн. За Хөвсгөл аймгийнхаа драмын театрт одоо Хөвсгөл аймгийн одоо маш олон амралтын газруудад бас айдууны их шиг их шиг хадаг бас өнгөрүүлж байсан байна. Гэ. Би ч одоо сургуулаа төгсөөл шууд хошуурлын шиний продакшнд ажилд орол. Тэгэл жүжигчнийхээ ажлыг одоо карьерийг эхлүүлэл явж байгаа л 2014 5 онд Төмөлжтэйг 14 ондтой хамт туулал. Тэгэл ингээл ажил амьдрал ер нь Улаанбаатар хотод. Тэгтээ мэдээж нутаг орондоо болж байгаа дарга хэмжээнүүд төр очин варин тийм ээ. Мэдээж нутгийнхаа дууг одоо дуулж нутаг орноо бас сурчлагыг хичээж байдаг. Одоо Төмөлзөв дээрийн дарахад нөө болиоча хоё гээл одоо жишээлбэл ингээл нөхөр нь ингээл жоохон халамцуу хондолдог дуу. За тэгэл одоо хөвсгөл найраглалаа би чинь уншин. Тэгээд ив боломжоор нь найдандарж гал сайхан хоёр байхгүй бол ээжийн зинхэр нутгийн сэмхэн дуулчихсан юм чирсэн. Тэгээд яваад игэн штэ. Тэгээд яг одоо жуулчны баазуудад болж байгаа дэр арга хэмжээнд л очихгүйс яг одоо уран бүтээлийн тоглолттой гэж бол ингэж явж байгаагүй л дээ. Тэгтэл одоо тэр нутгийн хүн болохоор мэдээж 70 хувийн дээрээ одоо уран бүтээлээ хийж байсан. Төрөө ингээд сая ярахад одоо зунн жуулчны зориулаад тоглодог гэдэг шиг манай хэд чинь өвлөс одоо ингээл мөсний баяр гэж одоо өвлийн Монголын хамгийн том фестиваль хамгийн том ивент болж штэ. Энэ дээрээ манайхын чинь тэгэл одоо өвлийн хүйтэнд мөсөн дээр л одоо 2 өдөр үнжин шүү дээ. Тэ? Тэ цаа цасны баяр гэд бас болно тэгээ. Тэ? Энэ хоёлын дээр нь тэгэл ерөнхийдөө нэмгэн найтаа хөвцтэй гэдэг шиг бүжигчд бол тэгэл мөсөн дээр ингээл бүр нэмгэн юм силикон материалтай хөвцтэй. Тэ? Орол бүжгэлдэж штэ. Өвлийн уйралд бас дууд болно мөсний баярт оролцсон гэдэг бас маш хэцүү зүйл шүү дээ тий. Яг олон жилийн хугацаанд бас мөсний баярт оролцоод яг дууд болж чад хэцүү ч юм уу тий. Хамгийн хөвжөлтэй зүйл юу нэ тохиолдож байсан болоо тань юу? Мөө зөндөө тохиолдно л та нэг салхилахаар ч мөсөн дээр нөгөө яригч мэрэгчтэй жирэгдэж явах юм уу хас сүсүүлэл тэгэл хэдий даарж исэн гэсэн дараагүй мшиг царай гаргаал ингээл гүрих мүрих тий. Гүрийж байгаа чихмэхэ хөлдөг асуудлууд зөндөөс гарч исэн л дээ. Мөсөн дээр ерөнхийдөө тэгэл нэг пингвин явуулд гэдэг. Тэгээ тийм явуулдаар л ерөнхийдөө нэг 2 өдөр тийм байдалтай баярлна да. Тэгэхээр дооч дуран бүтээлчд их ядарсан байдаг. Аа цас чинь ингээ хүнийг аягүй их ингээ нүд гялбуулна. Аягүй хурд ингээ харлуулдаг шүү дээ. Би ингээл мөсний 2 болохын өмн ч юм уу театр дээр өөр энэ ороод нэг 2 хоногийн өмн очиж шүү дээ. Нийттэйг явуулзаал тэгэл гараал явна. Тэгэл мөсний 2 дуусах төхөөд олчихж энэ бол эд маань шал өөр царайтай болсон. Мөсний өөр дуусах гэдэг шиг дуусаж ялдгийн шүү дээ. Тэрэн дэнд ингээ харж байгаа тэр хамгийн бэрхшээлтэй нэр нь бүжигч те. Тийм бүжигч. Яалч бүжигчд. Тэр мөсөн дээр ингээ нимгэн овцтой зузаан хүстэй дээлтэй бүжгэлэхгүй шүү дээ тийм ээ. Тэгэл яа юм унхээр хүнд. Бана хүн чинь бүжигч юм баггүй. Тэгээс театрта бүжгэлдэг. Тэгээд их нэрийг харахаар л тэгэл өмнөөс нь дараал тэгэл гизэн шүү дээ. За тэгэлгүй яах вэ? Олон жилийн хугацаанд бас дуулж исэн 15 жил, 14 жил гэдэг бас маш их чангуу хугацаа шүү дээ, тийм. За маш олон дууны одоо зарим сонголтууд бас байгаа. Ямар ямар дуугаа одоо энэ хүү тоглолтонд зориулж бас дуулахар ер нь зорж байгаа вэ? За би ятгата дуунаас гаднаас ээждээ зориул бас нэг дуу уран бүтээл хийсэн. Тэгээд ийгээ бас үзэгчдтэй хүргэн. Тэгээд бас хандэ зориулж дуу хийсэн тэрийгээ бас үзэгчдтэй өргөндөө. Тэгээ би ер нь ээждээ их хайртай хүн юм шиг байгаа. Тэгээ уран бүтээл үрдэл хийх гээд л дандаа л ээж тал руугаа л явчих гэдэг. Би 2014 онд Хөвсгөл аймагт нэг би ээждээ гэдэг тоглолтыг бас хамгийн анхныхаа тоглолтыг хийжсэн. Тэгээ Завхан аймагт бас очиж тоглож исэн. Тэгээ ингэж бас би ээждээ гэдэг шиг ээждээд би зориулж ер нь юу хийсэн бэ гэдэг тэр дуугаа бас
энэ тоглолтондоо зориулж дуулж байгаа. Тэгэлгүй яхав. Таны хувьд одоос ямар одоо хөтлөн гэсэн штэ тий. Хөтлөхөөс гаднаас ямар хуу уран бүтээл хийгээ гэн тоглолтон зориулж юу дуулахар зэрж байгаа бол. Тэгэл би хэлсэн штэ нөгөө нэг хүн ер нь тийм айхтар олон тийм уран бүтээл бас хийж амжтгүй л байхгүй. Хийсэн болгоно хийт бол хүнд хүрэх нь ер нь ховор гэдэг. Яг хөрсөн сайхан орон бүтээлүүдээс мэдээж хүм болгон дуулаад явж байгаа. Миний бол одоо аль газар Монголд ч бай, гадаад ч бай, төмөл зүг дээр аялан тоглолтоор миний одоо яг хувь орон бүтээлч. Тэмч жүжигчин гэдэг утгаараа би даасан гэдэг орон бүтээл бол миний одоо өөрийнхөө нэрийн хуудас болох юм гэдэг орон бүтээл бол хөвсгөл найраглал үүдэг. Үндсэндээ хөвсгөлийн газар нутг одоо жишээлбэл нацаг дурж байгаа миний нутг гэж шүлэгч ингээд Монголын газрын зураг шүү дээ ер нь бол тээ өвсгөл ус буур гэл ингээд тойрол уруудаал бүгдийг ингээд хилдэг тэрэн шиг хөвсгөлийн хамгийн сайн сайхныг ингээд магтан дуулсан өрөмөц онцлогийн одоо тод томруун төрсөлсөн уран бүтээл бол яалч хөвсгөл найрагл 15 6 бадаг ийм одоо найраглууд байхгүй энийг одоо манай цоодлах уншиж олны хүртэл болсон байдгийн за тэгээд нэг 14 5 жилийн өмнө би бас нэг сэргээж уншсан байдгийг. Тэгэхээр энэ бол миний нэрийн хувц. Альч тоглолтын дээр би юу уншаад явах дуртай. Одоо жишээлбэл би өөр ангаад өмнө говьт тий. За миний ингээд нутг би хөвсгөлийн хөө. Тэгээ миний нутгаар аялахтаа тэр сайхан уул усыг өөрийнхөө нүдний цэцгийн мэт хайрлан хамгаалж аялаарай. Тэгээ миний нутгийн уул ус байгаа зүгээсээ өргөн ш та бүхний хайр инэрлдэн багтааж явах болтугай гэдэг хөвсгөл найраглал би уншдаг. Одоо жүжигчийн хүний хувьд тэрнээсээ одоо би тоглолтын дээр ганцаарчсан одоо жүжиг үзүүлбэр үзүүлээд байх тэр бол хэцүү шүү дээ. Ямар нэгэн одоо жүжигчний уран чадварыг харуулах зүйл чинь заавал хамт партнертай байх хэрэгтэй. Төмөн үйлзэм маань жүжиглдэг болохоо тэгэл би чинь жүжигчний уран чадвараа юугаар шалгуулах вэ? Тэр найраглалаараа шалгана шүү дээ. Мэдээж хөвсгөл найраглал юм уу шин. Тэгээд одоо хөвсгөл найраглал юм хүмүүс сонсохоороо бас их таашаалтай хүлээж авдаг. Тэгэл одоо тэр хөвөн зүлжих хөхрөн яв хөндлөн голд нь хөвчлэн дүүлэх хөлөг сайхан онгоцтой би хөвсгөл гал бичнэ тэрийг уншихаар ингээс өөрөө ирэхгүй ингээл араас ингээл нурууны ус усаал тэгэл өөрөө хөглөгдөл алга болоод өгдөг юм багхгүй юу мэдээж хөвсгөл найраглаа за тэгээд өөрийнхөө тодууны хавийн өөрийнхөө уран бүтээлүүдийг өргөн тэгээд энэ дүүгийнхаа тоглолтыг одоо утга агуулгын нэвтчилгүү тэнд байгаа үзэгчдээ бас уйдаачилгүү тийм ээ ингээс сайхан амж явуу тоглолтод ингээ хийхэн орох оруулж байна Тоглолтонд ардын жүжигч юм бацөх. За бацөх, ардах. Тэгээд та өөрөө орж байгаа гэдэг. За тийм би. Тэгээд манай Баян онгрын Яндангийн Батмөх. Аа за. Аа Батмөх үү? Тий. Аха. Тэгээд Инх тайван гээд ховдын манай. Аа за. За бид бас нэг ангийн уран бүтээлчэд. Аха. За манай Гэрэл Чулуун орж байгаа. Аха. Гүр Бадам орж байгаа. Манай Хүсэглэх тий. Тий. Гүр Бадам Гэрэл Чулуун. Манай хадам нутг манай хүн чинь их үлэх шүү дээ. Заавал энэ их бивэр хадам мадам гэж ярих хэрэггүй юм. Тэр зүгээр боддгийн гэрэлчлэнда бас энэ одоо агшныг баримтуулаад баярлаа гэдэг бид бүхэн бол хэлэх шүү. Яагад гэвэл одоо сая хөтлөгч таа ч гэсэн өөрөө хэлж байна. Ямар одоо энэ тэнд явхад ингээл одоо хоймор нутг гэж ярьдаг болсон билээ. Ерөөсөө тэгж ярьдаг байсан бохгүй юу? Хөвсгөл тийм үү? Хөвсгөл гэдэг байсан. За тэгтэл хоймор сайхан нутгтай гэдэг дуу гарснаар хөвсгөлийг өрөөсө хоймор нут. Би ч гэсэн өөрийн мэдлгүй хоймор нутгал гэж ярьдаг болсон байсан. Тэ мэ? Тэ. Ерөөсөө энэ хоймор нутг гэдэг энэ бол одоо тренд болчихж байгаа байхгүй. Энэ үгийг хэн зохиож хэн ургуулan гаргасан бэ гэвэл гэрэлчлэн маань гаргасан байхгүй. Тэгэхээр одоо тэр сайхан уран бүтээлч маань бас одоо манай авчгийн тоглолтод орох нь байна. За мэдээж тэнд ингээд за сөрөлт хөвсгөл найрал найдах найданд орж галаах байхгүй юм чи ми чин эвийн болоод эйжен зинхэр нутгаа дуулчин за мэдээч гэрэлчлөө ирж байгаа юм чин одоо тодорхой хоймор сайхан нутгатаа дуулагдах нь байна за тэгээд одоо өөрийнх нь хандай зориулсан ээжтэй зориулсан тэр сайхан дуунууд нь дуулагдах нь байна өөрөө сайн хэллээ завхны хөө би бол одоо уугуул нутг юм за тэгээд суугуул нутг нь бол ингээд хөвсгөл аймаг болсон байна за тэгээд завхны нутгийн дуу ихшгэлэг нь байна тэгээд олон төмний хайртай та сонсдог мэддэг сайхан тэр дуунуудыг дуулна. Манай ард чинь ер нь бол яг атраагуутай их төстэй. Тэмэр нь одоо олооны өнгөн за тэр дуулж байгаа манер нь. Тэгээ ер нь тэгээд ятгатаа дуулахаар ер нь нэг бол цэрин чимэл гоныг бол адар сурнгал байх юм уу та. Мацх гэдэг юм шиг байгаа.
тоглолтонд бас манай амина орж байгаа. Аа дуу амина яа. Манай завхны бас нэг голын хөөхт бадна нимбуу манд орж байгаа. Аа за бадна нимбуутаа бас дуу хамтарч дуулж байгаа. Тэгээ ингээ хөвсгөлийн уран бүтээлчд оролцсон. Тэгээд нэгжгэр сайхан тоглолт болно л доо. Тэгээд сая хөвсгөлийн айдар одоо манай нутгийн зон олон сайхан цуглуулж нутагтаа очисан юм шиг боллоо. Энэ удаа бас манай харьцагчийн тоглолтыг ер нь яг гоо би төрөө нэг нэвтрүүлгийнхэнд хэлсэн орон нутгийн уран бүтээлч тийм ээ. Улаанбаатар хотод тоглолтоо хийх гэдэг бол хүнд хэцүү. Яагаад гэвэл бид нар чинь тэр болгон цай юу, кофе юу нэг бол одоо энэ өргөн сувгийн нэвтрүүлгүүдээр ороод өөрийгөө таниулаад хийх гэж байгаа юм хэлж яриад ээж амжихгүй чадахгүй боломжгүй тий. Тэндээ ингээл өөрийнхөө уран бүтээлийг хийн. Одоо энэ их мэдээллийн ертөнцид энэ олон гадны дотны соёл одоо нэвтрж байгаа энэ үед чинь одоо уран бүтээлээ тэрнтэртэй ингээл өрсөлдүүлээд ингээл таниулна гэдэг хүнд хэцүү. Тийм болохоор эн чинь нэг уран бүтээлч хүний мөрөөдөл бас нэг том зориг байдаг байхгүй. Би нэг Улаанбаатар хотод тий. Яг өөрийнхөө бие даасан тоглолтыг хийн гэж зориглоно гэдэг чинь өөрөө амар том зүрх байхгүй юу? Тийм ээ. Одоо зүгээр ингээд тик дээр тавихад 5 цагийн дотор 2 өдрийн дотор ингээд зарим уран бүтээлчдийн тасалбар ингээд дуустдаг. Зарим нь ингээд бас хүнд байдалтай байна шүү дээ, тийм ээ. Энэ бүхнийг би давна, чадна гэд ингээд зориглоод Улаанбаатар хотод тоглолтоо хийх гэж байна гэдэг чинь уран бүтээлч хүний мөрөөдлийн биелүүлэх маш том зориг байхгүй юу? Би бас нэг хоёрдугаарт энэ тоглолтод оролцуулсан шалтгаан энэ зоригийг би мохож болохгүй байхгүй тийм ээ. Би ч гэсэн цагтаа бас л төмөө үйлчтэй хамт тоглолт хийх гээл яадаг болоо одоо яах болоо бүх юм өөрийн нуруунд дэр тийм ээ. Маркетинг яадаг бол тоглолтын утга санаа найруулга яах бол ингээ баахан ажилтнууд нервтэйд явж хахад нөгөө хоолоо гүрээ яах бол тийм ээ. Ингээд маш том стресс нерв дотор явж байгаа. Тэгээд өчигдөрл ихэд одоо сая нэвтрүүлгийн өмнө ярьж хахад шүн 4 цаг хүртэл студ дээр ингээд байлаа гэж. Тэгэхээр одоо бол тоглолт эхлэхэд 2-3 хоног үлдсэн байна. Сайхан амрах хэрэгтэй. Тэ? Тэгээд нутгийн зон олон одоо Монгол том үзэгчид хөвсгөл нутгийг зориод очдог тэр сайхан жуулчд. Монгол өхийн өргөнд одоо 11 сарын 15-ны өдөр сайхан аравчгийн хаан тоглолтыг үзээд үзүүлэн уран бүтээлчтэй хөөрөөд наргаад цэнгээд ингээд гарна үсттэй тийм ээ. Дэлгэ ахаа. За аравчгийн маань хувьд бас маш олон ятгтай дуунуудыг бас дуулнаа гэж хэлж өгч тээ. Ятгтай дуунууд дуулахаар бас маш зөөлхөн уянгалаг болตก гэж бас сөрөлт маань хэлж дээ тийм ээ. За ятгтай дуунуудын тухайд одоо бас энэ одоо тоглолтын бас нэгэн онцлог болоо гэж миний зүгээс бас харж байна. Мөти ер нь тэгэд ятгтай дуулах нь Монголын камер амглан гэд. Ирэх үе ядхтад дуулах нь Монголын камер амглан гэд манай яраад гэнэ гэж хэлсэн байдаг ч тэгээд тэрэн шиг ядхтад дуунууд манай ерөнхийдөө голчлон явж байгаа тэгээд энэ дотроос дуу нөгөө тоглолтоо би бас нэг жоохон эвтэхийн найруулга маягтай нэг учиргүй ингээд шууд ингээд гинт гинт үсрээд байхгүйгээр хийж байгаа нэгэн тулд нэртэй нь уйлдуулад болон тоглолтынхаа найруулгатай уйлдуулад ядхтад дуунуудаа ерөнхийдөө сонгож оролцуулж байгаа. Тэгээд бас ятгад маань амьд ятгам нөгөө жаргалмаа гээд сүүл үйл тоглоод байгаа ятгач юм байгаа. Тэгээд тэрийг бас шавнар тань өөрийнхөө дуунуудыг тоглоулахар ярьсан баг. Тайс тавигдсан байгаа юу? Арай тавигдж амжааг байгаа. Одоо арай тавигдж амжааг байгаа. Тий, ер нь бол тоолт ихэд бүхэн өргөнд одоо урд өдөр нь барилдаантай байвал тэгээл барилдаан дуусаад шүнжин тайлаа засаал юм билээ. Тэгээл өдөржин дууралтаа үдсээр байгаа. Тэгээл ингээл 2-3 удаа сургуулт хийгээл тэгээл ингээл ордог. Тэгэл одоо хувц гутал дутчааг байгаа малгай хаана байх вэ гэдэг ингээд том ажил том ажил. Ер нь тоглолт тунд одоо нуу тус нэмэр болж байгаа залуучууд бол найз нөхд бол маш их байгаа. Тэгээд би чинь дундаас нь баг за бойлдог ч юм уу юм бэ. Тэгснээд харин зарим нэг найзууд маань бас болноо зүгээрээ ингээд угаасаа тэгээд би тусалнаа гэд ингэж байгаа учраас бас жоохон ихтгэл ороо тэгээд тэгээд тоглолтоо заавс явасыг гэдэг. Тэгэлгүй ахав те. Яг хамтарсан уран бүтээлийн тоглолт хийхэд хүртэл маш хүнд өгдөг штэ те. Анхны биг даасан тоглолт гэдэг бас маш их хурд хөөч одоос авьяас чадварыг бас шаарддаг бах. За тоглолтын найруулгын тухайд юу нэмэр хөө хэм маягаар явах бол түрүүн дурдсанчлан бас ээжийн тухайн аялалгуу дуунуудад болноо. Бас маш сайхан аялалгуулаг болно гэж байна. Хоёрын маань тухайд юу тоглолтынхаа найруулгыг юу яаж хийж аавал үзэгчтэн манаас сонирхолтой явах болов. За, тоглолтынхоо найруулгыг би нэг хотгоод манай хоёр жүжигчин бас оролцож байгаа. Тэгээд хоёр хотгоодоор ээж аваа хоёр ер нь хотгоод юм хоёр эмэгтэй хэрэгтэй хоёр болгоод тэгээд
хүүгээ хүлээсэн байдлаар эхэлж байгаа тоглолт юм. Жүжигч болсон байдлаар эхлээд тэгээд одоо хүн дуулаад хаа нэгтэй газар одоо дуулж явж байгаагаар ингэж ихээсэн их санааг нь бол ингэж гаргаад тэгээд манай Мөнх төр Бадмааргийн захирал Мөнх төр тоглолтын маань ерөнхийдөө хол утга санааг нь ингээд олоод одоо цаашдаа холбоосуудыг нэгэд найруулах хүн найруулж байгаа хүмүүс байна. Тэгэл яхав. За тоглолтын маань тухайд одоо бас бүхэн өргөн тоглоно гэдэг чинь бас маш одоо нэр хүндтэй зүйл шүү дээ тий. Бүхэн өргөнд тоглох чинь за 2 хоногийн дараа тоглолт маань болох чинь сандралын тухайд ер нь бас ямар хөө нөчлөлт шүүн бас 4 цаг хүртэлээс дууга бэлдсэн гэж хэлж шүү дээ тий. За сандрах юм бол би нэг өөрөө жоохон сандардгүй хүн юм шиг байгаа юм. Тэгтээ яг го зүгээр бас тодорхой хэмжээнд одоо плед ном маань яадаг бол энэ дээр яадаг гэж санаа зовж байгаа зүйлүүд бол маш олон байгаа даа байхгүй. Тэгээд тийм учраас одоо энэ сайхан Монгол бүхийн ямар шингэсэн газар тоглох гэж байна. Тэгээд тэндээ сайхан тоглоод юу бүрэн бүх зүйл болчноо бүтнэ гэж бодож явдаг хүн байгаа юм аа тэгээд болох баха. Тоглолтын маань тухайд одоо бүжгийн үзүүлбэр байгаа болоо. Таны хайртай хань Гэргийн яс Хөвсгөл аймгийн бүжигчин гэж хэлж байна шүү дээ. Тийм би чинь ер нь их нэрээ дагаад Хөвсгөл орсон шүү дээ. Их нэр аваад. Тэгээд Хөвсгөл бүжиг драмын театрын маань бүжигчид бүрэн бүрэлдэхүүнээ орж байгаа. Дээр нөгөө манай Мүүн Дэнс Эрдэнэчрийн Үс Халын хоёрын Дэнс Change бүжгийн хамтлаг бас урилгаар оролцож байгаа. Олоор мэтэлч дорно. Одоо бас нэг зарим хүмүүс ингээд хардгээ. Хөөх ямар одоо өөрийнх нь тоглолт юм уу ч та нэгцэн тоглолт юм уу ямар олоор мэтэлч юу. Хүн ингээд их гоё зөв сайхан явахаар уран мэтэлчд өөрсдөө тоглолт хийх гэж байна гэхээр за ах нь орж гээ шүү, найз нь орно шүү, уран мэтэлт нь одоо дэм болно шүү гэдэг. Энэ үн чинь одоо ингээд нэг хувцтайгаа л ингээд яваад байхгүй шүү дээ. Тэнд чинь ингээд хувцсанараа солон дараагийн найруулгатаа уйлцсан зүйлийн те энэ болгоны чинь ингээд бас нэг тоглолтыг ингээд нэг сүлээд байх юм чинь одоо уран бүтээлчд байдаг байхгүй. Тэгэхээр одоо ардын жүжигчин бацсах байх бол ерөн сүлийн үед одоо дуучид уран бүтээлийн тоглолт нэх их орохгүй байгаа. Тэгэхэд одоо бас манай харивчгийн хүнд тэгээд ингээд саналын нөлөөж аваад орсон байна. Манай гэрэл чулуун бас одоо актер нэгцэн тоглолтууд орохгүй байгаа. Ингээд одоо хүмүүс бас ингээд сайхан халуун сэтгэл төвсөөд бас орж штт. Тэгээ одоо хэлэхэд захиж хэлэхэд битгий сандраараа тий бүх юм одоо галтэрэг зогсоолтой очиход бэлэн болсон байна. За яг хөө нэг одоо төвөгтэй зүйл бол мэдээж маркетингийн асуудал тий тоглолтын борлуулалт. За тэнд чинь олон уран бүтээлж орж байгаа. Энэ тоглолтын чинь өчнөө урсгал зардлууд орж байгаа. Учиргуу зүгээр ингээд одоо сүр сар хийсэн одоо ингээд ашиг орлого хийсэн илүү сайхан тоглолтоо л гоё чанартай хийх тэмээ. Тэгээд одоо бүх тэр түрээс мөрөөс одоо рекламад өчнөө ерөөсө тэр чигтээ санхүүгийн асуудал үүдэх байхгүй. Энэ асуудлыг одоо тэгээд олон өргөн үзэгчд мань хүрэлцэн ирснээр тэрнээс одоо бас ихтэй хэн айтайхан гараа тий. Тэгээд нэг сайхан нэр төртөө тоглолтоо хийгээд тэгээд энэ тоглолтоо магадгүй аймаг орон нутгаар бас ингээ өргөжлүүлээд магадгүй яг одоо боломж олцоо байвал орон нутгуудаар бас тоглолтоо өргөжүүл зүгээр л байдаг тийм ээ. Тий. Тэгэлгүй. Тийш яхав. Хамир сайхан подкастаас орж ирж байгаа. Одоо тоглолтой хийх чам би даса уран бүтээлчтэй бас дэмжээд бас энхүү тоглолтонд бас хүрэлцэн ирэхийг бас урьж байна. За тоглолтын маань тоглолт маань бол бүхэн өргөнд за 2024 оны 11-р сарын 15-ны өдөр 19 цагаас болно. Эмээс та үзэгч та бүхэн одоо айдоны ихшин цэнхэр хадгийг бас хүрэлцэн ирж одоо сайхан нэгэн өдрийг алжаала тайлаад бас тий дуу хуртаа нэг өдрийг өнгөрүүлээсэ гэж бас хүсэж байна. За бидний ярилцах цаг бас энд хүрээд өндөрлөж байна. За манай өнөөдрийн зочноор Хөвсгөл аймгийн Хөвжмт драмын театрын дуучин, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Аривжих, за Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин дуучин Сөрөлт оролцлоо. Өргөлжлөлт та бүхэн копи өцөө нэвтрүүлгээ үл авч үзээрэй.